Si gusta, vi tolgo il Star, ha visto Tommy, l'ultimo più well. l'ultimo mondo. Poi in Tabata, ma no, starà qui io. Sì, è il terzo. Giuro che non c'è questo go, Tabata, ma è il terzo go. Ma non dai per questo. C'è chi l'ha trattato, dimmi il terzo, dai. Coron, stai, no, c'è. Conditions could hardly be more ideal. Mituzan medium. Orvin dak shu wahe. The fuck's going on? Where? Tiny. Ah, wind not changing the man. Ich bin der Protektion. Pop, hier, hier. Ich bin der Ungute, was ist das? Ja. Oh, Nightmare in Red for 2, sister. Ach, ich schwör's doch. Оо, гүлэг! Гүлэг! Энэ гүлэг нь хөөсөөр байсан байдаг шат зой. What the fuck? Манай Сэна яг хаана байна? Скай хугаад усан бро. Хоёр хэдтаг ер нь хаач нэг нь ойлгүй. Я хоёроо шилжтэйг нь хараад байгаа. Often to the dude of the next. When you tower of Tarkham show, he's all right. Where did our chilling me to find Yammer sitting Yammer? You go out of it. Тэгэхээр ч бас яах юм бэ? Yes гэж шаван. Юу ч бас хэцүү юм байна. Тэгвэл ингээл очно. Миний миний бол нак код болсон байлээ. Би энэ хүүтэй бизнес ерэн. Үүтэ гараад төрчихсөн. Хүүч их хоёр онцгийг сайфаа уртай. Гэйм боруу. Спарк нь гав ганцаараа явж ороо. Яа, горуу сэтгэв үстэй дөө. Бас тэнд их шахаар шаал. Аа, бодох бэрэд өгчээ. Хай. Оо я дэмэж ороод ороо. Яах юм бэ? Томр амар дэмэж байсан бэ сая хний дэм. Тиний нөлөфайр та шааж байна. Ани. Оо тийх яахгүй юу. Най. Манай хүнээр хийх юм байхгүй мэн те. Одоо энэ урдаа гараад өгөл дэмэж байна. Бат оодн гэдэх юм да. Энийг барьж шүү. Оо, нэг атгүй гэдэг юм. Холоно үлдээсээ. Аник цаан хараа. Бисэн гоо хараа. Аник энэ онцоо. Ачаалш. No argument there. Арагач та гарла. Миний хоёроо шийдэж байгааг харахаар бүр нэр нүд үзлээ. Ба шоу шаал шоу. Аа, өтөөмөд нь хатсан. Одоо гараар гараар. Бо болчихсон шүү дээ ингэж.
төрүүлж чадсан юм. Одоо хандаа онгоц чинь юу болгон чи даалар болгон чи хандаасаа. Аа тий. Гэж бодоод шүү дээ. Өнөө хордооч ажиллаваас аяал. Ураа тасцсан багт найс мэрч байдаг. Кай дрод. Тэнтэй яаж гацараа шаардах вэ? Өөрөөр хэлбэл. Аа, хэрэггүй тах. Оо, статик софт юм хэма. Your bottom tower is under attack. Very well. Get a bit quiet. I can't wait. No argument there. This for you. Your middle tower is under attack. Папа стар папа фотод таб. Э соосагийн онцолоо. Эн тэн явах юм. Your middle tower is under attack. Then it's your middle tower is under attack. Are you thinking what I'm thinking? Wait. Can you get us? Энэ тест мана гүстөө. Бүгд энэ атас динслэг яагаа дуртаад байгаа юм бэ? Динслэг яагаа дуртаад байгааг ер нь ойлгодгүй байх. Тэгвэл ямарч маа. Энэ старт нэр ингэсээр бүр next level дээр байна. Энэ чинь хэрэгтэй л аа. Ой тийчээ сая ой. Гурван баатар гурулаа маанаагүй уулаа ингээ гүйсэт манаа стар ганц уцаа ингээ тухнаад ичтэй байд. Угаал. Үстэ тийчээ 2-2 хэвчээ ёо хэвчээ. Яаж ч тийчээ тогтоод өсрэй гац болно аа гац. Ок чич то. Стараа. Тайгер гацсан гацсан. Най. О ямар чөлөө бичээ. Эсвэл доош дагдах чинь шоог орчихсон чи. Түгтмүч төр үү. Тэр энэ хараа эдрийг алльтаа guys what the fuck. Анч 2 минутын зүйл төлөө. Тэгвэл 30 секунд гэдэг аа. Нара. Аа. Оо чи эпэ. Яа, таста төсөө. А гейм сэнд байна уу? Таста та боди боди. Ач ач. Оо, та. Яг бүүнөрөө сайд нь суулсан байгаа юм. Найтмэр гэж тоохчихсэн. Үнэ найтмэр тийгээ. Амар орд юм бэ? Таста. Хиста би энэ даагартаа дордохгүй доороос нь лазер гэсэн чимээ дефенс матрикс оронгуудаа дээшээ урагшаа бэлтгүүлээ шаач тийм. Тэгээ хайр угарчдаг шээ. Өөр чинхэнэ скайн. Алан зур ээж бүгдийн сайд. Бүгдийн сайдтай шаач таар. Би найтмер сев хийх юм уу гэдэг энэ сайд тусга гараад ий. Тэргийн дураа тусга гараад ий. Чи өөрөө давхар сайд тусга. Яач хам болгүй лээ. Би бай их уу тоо биш та. Your middle tower is under attack. Ураа угаасаа байх. I should say so.
Аавар унтчих байгаа мөө, таваа татсан да. Your middle barracks has fallen. That's it. Wait. Here you go. Here you go. Та тэр нэг мага хүүхэд Кай 6 дахь удаа урагшаад таглалтсан байдаг шатс чинь тийм үү бас тийм Энэ биш төө энэ биш Ким баама Бага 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 уустай юм шиг Энэ хат юм байгаа. Тимчи. Пикапын дооста. Одоо эскайг юм шиг хаастай юм даа мөн л. Чекэрэ. Юу хэвчих юм бэ? Ай. Оффсон хуяг үндэ. Маш их болчих юм. Тий. Би доор наваа. Эскай тайны өрөөс өөр хийрэ төрх юм чи хамгаалж өгчрөө. Аваа суул. Тий. Fucking Tatiak, Copeman. The enemy's top tower has fallen. This war again. Had to go better. Radiant structures are fortified. Dire structures are fortified. Look, this must die, Tata. That's that, still was. I need. Both of my sister, bro. When this is to work, hostile. That's a rush. Ой, чи бороо цаг орч юм аа мэм. Харин тэр цаг ор. Оо яамаар дуусчихсан юм окей то. Аа, чи тоо. Йес, тат канач. Чи тоо. Зураа хай юм тоо. Наш ууш бар гэсэн. Айны Спартка бүр анзаараад мэтэл зүгээр. Нас Спартик хагас шүү дээ. Аа гатан дээр орсоод байгаа шүү. Яаж чи? Спартк хөхтэй. Миний шиг хайхгүй болчихсон. Тата тийч чаддаг го. Дураараа игээд өгсөн чи. Энд хоёроо хийхгүй юу юм? Энэ хоёроо амдгүй шаш дэргүй гэдэг. Өөрөө байх шүү. Байлг буруутай хэлсэн. Ийм ч. Тааваа ирээсээ нэргүй аа. Complete agreement. It is cool. It's the bot and that's how.
Мөчтөндөө отомстой төгсөн юм.